Энэ хараа. Иш. 9. 9. Аа. I want issue. 9. 9. За, сайн уу? За, бид хоёр 7-Eleven-ээс юм аваад тэгээд 7-Eleven-ийн амттанд туршсан бичлэг хийх гэж байна. Тэгэхээр одоо ерөнхийдөө бол Тайланд амтсан гэсэн үг. Тэгээд бичлэгтэйгээ хамт байгаарай. Ой. Автомат хаалгатай. Аа. Аа, ингээд шатаад билүү. Одоо бараг миний шил цанах байх. Сайн уу? Сайн уу? За, нөгөө нэг одоо гэртээ ирсэн байна. Одоо бид хоёр сая 7-Eleven-ээс авсан одоо бүх амттангуудаа эхнээс нь туршиж үзнэ. Ийм их юм авсан байна. За, эхний амттан бол энэ байна. Оо, за, энэ бол яг зураг шигээ байж чаддаг займаг байна. Яг зураг шигээ юм байна. Мм. Тэр. 吃过吗？ Мм. Мм, идэж үзээгүй юм байна. Тэгээ энэ бол ёстой хөөрхөн. Аа, шинээр гарсан займаг гэнэ. Энэ бол гоё займаг байна. Мм. กินอร่อย อร่อยกิน. За. Энэ ингээд дотроо чизтэй, тэгээд хямтай, тэгээд томатны пасттай юм байна. За, ийм юм байна. Burrito. Мм. Мм. Яг зурган дээрээ хэлсэн бүх юм нь яг нэгэн зэрэг амтагдаж байна. Мм, baby. За, зарим нь оноогүй явах тий. За, энэнээс эхлээд оноо гэж. 那个呀。你说蒙语，说给 score。这么说。嗯。我给啊，我多少？ Мм. Миний хувьд бол 10-аас 8. Энэ бол айгуу гоё юм байна. Идэж болохоор. За, дараагийнх нь энэ байна. EST гээд тэгээд айгуу сүртэй нэр S гэнэ. ASMR. Амт нь бол яг лимон шиг л юм байна. Лимоны амттай, тэгээд жоохон жүржийн амттай юм шиг. Гэхдээ ер нь айгуу гоё амттай байна. Яг би нэг иймэрхүү газтай унданд аймар дуртай. Okay, baby. 喝过吗？ <laughs> Их тийм исгэлэн амттай газтай ундайнууд надад гоё санагддаг. 怎么样？吃了没？ 10-аас 8. 10-аас 8. 10 out of 8. 啊，我这个。 За, ийм юм байна. Oh. Мм. Энэ нь бол яг pancake шиг гаднах нь яг pancake. Тэгээ шоколадны амттай. Дотор нь тэгээд ийм хайлсан шоколад байна. Энэ их гоё юм байна. Мм. Пуха. За нэ бүр дотор нь тэгээд амар. 10-аас 6. Би бол 10-аас 8. Гоё амттай байна. Тэ? За, доторх нь тунаатай. За идээд үзье. Мм. За, энэ бол бүр дотроо тунаа амтагдаж байна. Майонез амтагдаж байна. Тэгээд чиз амтагдаж байна. Тэгээд дахиад нэг юмны амт байгаа. Тэр би мартчихад байна. Яг юу гэдгийг мэдэхгүй байна. Энэ тэгэхдээ бас ер нь эдгээрийг юунд ингээд өглөөний цайнд идвэл бүр аймар гоё тийм үеиг юм байна. Миний хувьд 6-аг өглөө. 10-аас 6. Ния. 5. 5. 10-аас 5. Энэ бол хамгийн сүүлийн сэндвич. Тэгээд хамгийн ер нь алдартай хамгийн их хүн авдаг. Мм. Дотроо зөвхөн чизтэй. Тэгээд хямтай. Аймар гоё. Чи Би идэхгүй. чи 8. 10-аас 8. Мм. 10-аас 10. Тайландын нэг сонирхолтой юм эдний кимбаб нь зүссэн кимбаб биш юм билээ. Зүсээгүй кимбаб юм билээ. За тэр ингээ ямар зүссэн юм байхгүй. За энэ бол булгоги хаа махтай. Миний хувьд бол CUJS кимбабыг хийдэг, идэх дуртай, аймар гоё байдаг. Тэгээд энэ кимбабны хувьд арай жоохон юу юм бэ? Будаа тийм ингээд манай Монголын ингээд будаанууд ингээд дотроо ингээд нялцайгаад ингээд наагдсан байдаг шүү дээ. Энэний хувьд болохоор будаа бүр нь тэгээд тийм өөрөөсөө ингээд бие биенээс салангаад байдаг юм байна. Тэр ерөөс тийм наалдсан биш ингээд үүрээд унаад байхаар юм байна. Ерөөсөө наалдаагүй. Тэгээ амтны хувьд юм бол бараг л адилхан. Монголын кимбаб, бүлгүй кимбабанд би бүр аймар дуртай. Тэгээ бүлгүй кимбаб доторх нь жоохон тийм тостой байдаг. Энэ болохоор ямар ч тийм тос байхгүй. Тэгээд мэдээж лууван байна. Монголынх байдвал би бүр мартчихжээ. Тийм. Тэгээд өөр бусдаар бол бараг л адилхан байна даа. Тэгээд мэдээж зүсээгүй. Хамгийн адилхан зүсээгүй. 10-аас 3. Миний хувьд 10-аас 5. За энэ бол өгөөжийн нөгөө нэг өнгөрөөш гэдэг байдаг шүү дээ. Дотроо нэрстэй, ирээстэй, зефиртэй өөр юу юу гэдэг лээ. Яг тэр байна. За. Мм. За энэ бол нэлээд аргуу юм байна. Монголын болохоор нэг тийм аймар миний санаж байгаагаар яг саяны тэр нөгөө нэг бид хоёр идсэн сэндвич нөгөө нэг юу байсан шүү дээ. Юу яг одоо тэрэн шиг байдаг Монголынх. Гэхдээ энэ болохоор бүр нэг тийм аргуу, нэлээд аргуу. Монголоос илүү байгаа юм нь <clears throat> шоколад нь яг нөгөө нэг юм урссан шоколадтай байна. Бусдаар бол бүр ямар ч ялгаа л. За. Би 10-аас 5-ыг өглөө. 10-аас 5. 5. Мм. Би 10-аас 5. Эрдэнэ шишийн чипс нь барбекю амттай. За би ийм чипстэй дургүй. Мм. Яг л Хятадд байдаг Cheetos шиг байна. Амт нь бол бидний одоо чипснээс амталдаг барбекю амтнаас бол шал өөр тийм барбекю байна. Нөгөө нэг ер нь идэж үзэж байгаагүй одоо barbecue байна. Тийм нэг тийм жоохон утааны бүр ингээ амттай нэлээн тийм сайн barbecue амттай, нэг barbecue ямар гэдэг тийм амттай. Тэгэхээр миний бодлоор 10-аас 6 оноо өглөө. Би аваад 7. Зөв хэмжээний юмэг. 我喜欢这个。 Аа, наам энэ дуртай гэнэ. Окей. За, доторх нь бол ийм нэг хөөрхөн хөөрхөн бонгор гурван ширхэг юм байна. Нэлээн тийм бүр юм өтгөн хатуу бол биш. Зөөлхөн нэлээн тийм өтгөн гурилархаг. Тэгээд яг билүү шиг, билууны кекс шиг тэгсэн мөртлөө бүр хэтэрхий юм ингээд бүр их нягттай. Тэгсэн мөртлөө зөөлхөн. Энэ бол байж болохоос. Гэхдээ ер нь л яг л торт амтагдаж байна. 10-аас 6. Би аваад 8. Энэ бол бас нэг иймэрхүү эд байна. Тайландын. 那个可以。那。 Нөгөө нэг юу шидтний нөгөө нэг нөгөө малгай байдаг шүү. 哦，小的时候我们在เจอ的在啊不能了，在这。 Аа нэг 对对对，这样的。哦。啊，然后那个我不要嗯。 Мм. Энэ нөгөө нэг ийм хэлбэртэй байна. Ийм хэлбэртэй. Тэгээд Тайландын нөгөө нэг үндэсний нөгөө бүжиг нь болохоор нэг ийм урт ийм хумс шиг ийм юмтай ингээ хуруундаа ингээ хийгээ тэгээ ингээ бүжигддэг. За би энэ чинь зургийг оруулчих. Тэгээд тэрэн шиг ингээ бага байхдаа энийг ингээд хуруундаа хийгээд тэгдэг байсан. Миний хуруунд багтахгүй байна л даа. Мм. За, амтны хувьд бол нэг тийм онцын сонирхолтой амт байхгүй. Аймар тийм зөөлхөн амттай. Тэгээд хэлбэр нэг сонирхолтой хэлбэртэй. Тэгэхээр 10-аас 6. Би аваад 7. Нүн. 那个。 За, энэ ингээд нэг юм цэгнүүр байгаа байхгүй юу? 这样的。 За, ийм боллоо. Унтаг тэгээд энэ сироп хоёр нэлээн тийм гоё амт оруулж байна. Би аваад 4. Аа, би 10-аас 5. Аа, энэ ингээд аймар алдартай гэнэ. Яагаад гэхээр Солонгосын K-pop нэг од яг хэн гэдгийг мэдэхгүй байна. Гэхдээ энийг ингээд аваад Солонгос руу ингээд буцаад ингээд тэр нь ингээд папараццид өртсөн юм уу яасан юм. Тэгээд бүр ингээд аймар том хайрцгаар нь ингээд аваад ингээд улс руугаа ингээд Солонгос руу буцаад тэгээд тэр зураг нь ингээд нэлээд алдартай болоод тэгээд энэ аймар алдартай болсон гэнэ. А яг юу юм бэ? Яг улаан лоолины яг цэвэр улаан лоолины амттай. Аа тэгээд яг чипснийх нь юу нь болохоор өөрөө яг нэг тийм эрдэнэ шин чипс гэдэг шүү дээ. Эрдэнэ нэг юм жоохон хөөсөнцрөндөө яг тэрний амттай. Нэг тийм тэр K-pop од нь л дуртай байсан юм шиг байд. Би бол нэг дуртай биш ээ. Аваад жүс. Би 10-аас 7. 7. 7. За бүр нэлээ их юм байна дотроо. Тэгээд энэ хараа. Бүр халуун орны ингээд ийм чихэр нь хүртэл ингээд наалдсан байдаг юм биш үү дотроо хайлаад. Мэдээж нөгөө л нэг iconic баавгайны хэлбэртэй. Амт нь ч гэсэн нөгөө нэг угаасаа. Юу билээ тэр чи Haribo-гийнх лүү юуных лээ? Нөгөө нэг Монголд айгүй алдартай шүү дээ. Нөгөө Golden ч билүү ногоон ч билүү нэг уудтай. Яг л тэрний л амттай нөгөө яг адилхан. Миний хувьд бол 10-аас 7. 7. 10-аас 7. За. За, үнэр нь бол нэг л Lay's шиг үнэр чинь тэгээд гадуураа юм жижигхэн жижигхэн далайн байцаа алдсан байна. Тийм ээ, яг л далайн байцааны амттай. Тэгээд гэхдээ төмс амтагдсан далайн байцаа гэсэн үг. Тийм. Тэгээд бол угаасаа л төмс нь амтагддаг шүү дээ. За. Ийм байлаа. Тэгээд хамгийн сүүлийн Lay's дээр миний бодлоор 10-аас 8 9. 9. I want issue. 9. 9. 9. I want 9. Аа. За, тэгээд өнөөдрийн Тайланд амттангийн бичлэг маань энэ хүрээд дууслаа. Тэгээд дуустал нь үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. 不，一共你买多少？你告诉我了吗？ Аа, бүх амттангууд нийлээд эд нар 306 бат болсон. 306 бат гэдэг нь Монгол мөнгөөр бол 306 чинь 30 мянга юм уу? 30 мянга эсвэл 29 мянга хавьцаа байж магадгүй. Ер нь тэр орчим мөнгө болсон. Гэхдээ ерөнхийдөө бол гэхдээ миний харж байгаа Монголоос хямдхан юм шиг санагдаж байна. Тийм. Тэгээд за тэгээд бичлэгтэйгээ хамт байсан бүгдэд нь баярлалаа. Баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.